За. Сонин ихтэй л өстэй. Сонин ихтэй. Нээрээ найздаа утас өгч. Байна уу? Оо, сайн уу? Хүн сая буулаа. Оо, их хүрээд ирээ юм. Тий. Энэ чи 2 3 хоног наанаа нэг найзын дайн тэр байна гээгүй л үү? Үгүй ээ, яалаа гэж тэ шууд та хоёр дээр очно штэ. Оо, тийм үү. За, тэгвэл минийхөө аав нь хүйтэйгээ бас ярих юм байна. За. Ээж нь баярлуулах гэсэн юм аа. Мэдэв үү? Өө, тэгье л да. За, минийхөө нааш гаргаа. За. За, явах уу? Шууд манайх юм. Наашин жаахан толгойг нь яах. Хөш хөгшөө. Аа. Үгүй одоо нэг хүү маань яагаад ирэхгүй байгаа юм бэ? Үгүй чээр нэг утас ширмсээр яриач хөөе. Ээ, хөгш юм дээ. Хаяаны аялаар орох гэж байгаа шүү дээ. Гадаадад сурч байгаа хүүхэд чинь. Нэг л өдөр ороод ирнэ шүү дээ. За тэгээд хүрээл ирэх байлгүй дээ. Хүрээд ирнэ, хүрээ. Үгүй чи одоо малыгаад сүүмийгээд чи яач вэ хөөе? Миний малийнх сүүмийнх яах вэ? Тэр хүүч ирж байна. Хар даа чи. Би худлаа ярьдаг. Юу? За чи нэг сайн хар. Хүү чинь цааш адуугаа тоогоод хүүч ирж байна. Уг нь ч юм уу хөө минь. Эрх төгчл байгаа юмсан да. Сайн хар. Хүү ч юм юу? Хүү юм шүү. Чи хүү юм шүү. Хүү юм чинь миний хүү шиг байх чинь вэ? Ээжээ.